Ганараа. Чи ямар лайтай юм бэ? Би чамд биш үү? Мөнгөтэй, машинтай, байртай, карьертай, удам сайтай залуутай гэрлээ гэж хэд хэлэх юм бэ? Тэ чи та нар яагаад бүгдээрээ ийм юм бэ? Бүгдээрээ биш. Би л ганцаараа юм, ойлгосноо. Хайраа, намайг жоохон хүлээч л дээ, би удахгүй баяжнаа. Жоохон гэдэг нь одоо хэр удаан гэсэн үг үү? Гайгүй, 30 жил. Чамайг хүлээж гуниг царай сууж ирснээс зүгээр шууд бэлэн юм дээр бууцан дээрэлгүй. Хайр сэтгэлтэйгээ яах болж байна? Юуны чи хуучны өвөө эмнэрийн үеийн юм яриад байгаа би чи одоо. Одоо цагт штэ. Ямар хэрэгцээ вэ? Тэрэндээ тааруулаад уулзаад явдаг цаг болсон штэ, хонгор минь. Чиний хувьд гэвэл надад жаахан сэтгэл тайтгаруулах хүн хэрэгтэй байсан. Тэгэл одоо чамаар хэрэгцээгээ нөхсөн болохоор болоо. Одоо би таараад байна. Чамд намайг дулаацуулах булган шүү бенз машин байна уу? Байхгүй. Гэхдээ надад чупа чупс байна. Энэ өөр чи би яах юм? Явж бензтэй хайна. За яах вэ? Хайрыг гомдоос үгэн ч харагддаггүй юм даа. 30 жил өнгөрлөө, байрчгүй, машинчгүй, баахан тээзний бөмбөг шиг баян ах нарт пасласаар байгаа л амьдрал минь дууслаа даа хөөрхий. Хүүе экс минь ээ. Юу байна? Чи яаж? Чиний хаясан Chupa Chups-наас л эхэлсэн штэ бүх юм. Chupa Chups болон Fruitella брэнд сугалаа төлбөр зарласан байгаа. Гурван ширхэг Chupa Chups-ыг иштэжихээр эсвэл хоёр ширхэг дурын Fruitella-гаа аваад нэг сугалааны эрхтэй болж www.go.gov бүртгүүлснээр сугалааны эрхээ идэвхжүүлнэ. Тэгээд сар бүр 20 хүн PlayStation, AirPod Pro, iPad гэх мэт гайхалтай бэлгүүдийн азтай болно гэж байгаа. Сарын 12 сард супер шагнал болох автомашины азтанг тодруулна гэж бодлоо. Лааж байгаа үстэй. Лааж штэ. Би чиний тэр хаясан Chupa Chups-аар сугалаанд оролцоод машинтай болоод тэгээд тэр машинаараа халтур хийж байгаад эхнэртэйгээ танилцаад тэгээд бүр хамтаа зүтгэж байртай болоод хайр байхад бүх юм амархан юм байлээ. За энийг идээ сайхан сэтгэлээ сэргээгээд алх даа Анаржингоо минь.